Яг одоо өглөөний 7 цаг 36 минут болж байна. Энд хүүхдүүд унтж байгаа. Яагаад гэвэл энэ бол 24 цагийн цэцэрлэг. Бүгдээр хамтдаа орцгоё. Хүүхд бол өөр юм гэсэн одоо тийм ээ. Хорин дөрвөн цагийн үйл ажиллагаатай цэцэрлэгт маань 5 багш ажилладаг. 2 багш нь болохоор бүлгийн багш, 3 багш нь болохоор багшийн туслахаар ажилладаг байгаа. За, бүлгийн багш нь болохоор өглөө 8 цагаас 16 цаг хүртэл өглөөний багш нь ажилладаг. За, оройн багш нь болохоор 13 цагаас оройны 9 цаг хүртэл ажиллаад хүүхдүүдэд оронд нь оруулаад хэвтүүлээд багшийн туслахтаа хүлээлгэж өгдөг байгаа. Та нар гэрте байх дуртай юу? Цэцэрлэгтэй байх дуртай юу? Аль нь илүү гоё юм? Гэрте байх дуртай юу? Би л цэцэрлэгтэй. Яагаад? Би зөв. Би яа би сургуулиас сургуультай дуртай. Та нар ямар хоолнд дуртай? Будаа тавра. Будаатай хуурай. За, чи ямар хоолнд дуртай? Би шар будаа. Шар будаа. Би бол будаатай үтсэн. Будаатай үгүй үү? За, чи юу? Гомн. Эмээдэй. Тийм үү. Яагаад эмээтэй хайртай? Эмээдэй дандаа хайртай. Манда мамаг хайрладаг. Ер нь хүүхдүүд тийм гэр бүлийн нөгөө харилцаанууд бол хүүхдүүдээр айгүй тод илэрж идэг. Тэгэл ерөөсөө эднэр маань 4 хоногийг энэ ч өнгөргөл гэртээ очиод 5 дахь орой очиод нэгдэх өглөө ирнэ шүү дээ. Тэгээд тэр нэгдэхэд ирчээл ерөөсөө гэр бүл болсон үйл явдал багшаа манай аав тэнгисэн, ээж ингэсэн гэж бүх юма хөөрхөн нээлттэй ярьдаг болчдөг. Тэгээд тэгэл аль болохоор нөгөө аав ээж нь хоол байгаа хүүхдүүд бас байна л да. Тийм хүүхдүүд бол тэ бас нөгөө аав ээжийнхээ тухай ингээ ярихлаар айгүй эмзэг байдаг. Өнөөдөр би авдаадлаа. Миний чи эжээжлээ. Ойлон дүүний ах хийжиндээ. Өшөний зүшөний адил ондаа. Энэ хөтгш унтчих. За. За, тавтаа сайхан ойрцоогоорой хүүхдүүд ээ. За, багш нь бөөн дүү тавьж өгье. За, сайхан унтаж амраарай. Өнөөдрийн өдрийн унтлагын цаг болж байна. Манай 24-ний цэцэрлэгт нэгд өдрөөс 5 дахь өдөр хүртэл хүүхдүүд маань хүмүүждэг байгаа. Тэгээ 24-ний цэцэрлэгийн онцлог нь гэвэл хүүхдүүд маань бүр 2 настайгаас эхэлж явдаг болохоор айгүй сайн бие даацсан байдаг. Юун дээр бие даадаг вэ гэхээр одоо дадал хэвшил гэж ярьдаг юм бид нар одоо мэргэжлийн хэллэг. Гар угаах, ороо хураах, ороо засах, хувцаа өмсөж тайлах тэр бүхэн бүгдээрээ дараалалтай. Аа, тэгээ шүдээ угаах, гараа зүү угаах ийм дарааллуудыг ингээд 2 наснаас нь эхлүүлээд заагаад бүр хэвшүүлсэн. Одоо 4 настай хүүхдүүд маань бүр сайн хэвсэлсэн байгаа. Тэгээ бас ширээгээ засна хүүхдүүд маань. Өөртөө ширээгээ засна, багштай аяг тавгаа зөөж авчирж өгнө. Аа, тэгээд одоо эн чинь ингээд Нэг өсөндөө өөртөө айгүй сайн хөдөлмөр зааж өгч байгаа. Бас давхар найзуудтай бас давхар энэ бүхнийг зааж өгч байгаа гэсэн. Өгж байгаа байхгүй юу? Миний хүү тэнүнэ. За унтчих миний хүү. Манай хүүхдүүд чинь айгүй хөөрш. Ер нь хүүхдүүдтэй ажиллах айгүй хөөрхөн гоё гэгээлэг. Цагаан цаас гэж ярьдэн шүү дээ хүүхдүүдийг. Одоо тэгэл баг ээжийнх нь оронд ээж болдог. 90-с минь илүү болцсон байдаг байхгүй юу? Айгүй гоё байдаг. Хүүхдүүд маань бидний ирээдүй, энэ сайхан ирээдүгээ эцэг эхчүүд минь өргөж хайрлж, дотн хайраараа ивэж, элэг бүтэн сайхан өсгөөрэй гэж хүүхд залуучуудаа залхмаар байна.